болж яваа л тийм. Юм харагдаж байгаа юм уу? Наа чи ер нь онлын үед нь хооны өөр хаада гэж бодож чинь шүү. Сэн үү? Аа яагаа хөлтөлч. Би дахиад хизээж ууланд гарахгүй гэж хэлсэн. Авснаа мэдчихэв guys. Тэгвэл би дахиад л уулан дээр ирсэн л юм л та. Зүгээр дээ. Хизээ нэгэн цагт илүү уулан дээр уулынх нь орой дээр гарахын төлөө бид гарсаар л авах бол. Улам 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 хичээсээр л авах болно. Оо ёо. Бол иймэрхүү цайцтай октод уулан гардггүй гэж би бол сонссон. Гэтэ За яг дээ. яг уу одоо гарахаас юу яах вэ? Би ингээ үсээ ингээ гоо хөвсгөр байлгамаар байдаг байхгүй юу? Хөөе намаа намаа бичээч. Хөөе. Хөөе яа. Ямар эзэндээ хайртай камер вэ? Гоё. Тийм ээ. Йоо, амар хөөрхөн юм шин. Вау, яа хөөрхөн бэ? Яа, ямар чийл юм бэ? Ингээд ёо энэ влог гэвэл бүр угаасаа алхаа камер шүү. Тэгээ бэрээ явж хахад ингээд хаашаа ч явсан өвчрээ. За явъя. Дээшээ. Чи үлдэхгүй. Нэг нохотойгоо хамт. Өнөр бүлээрээ гарчаа тий. Анх өдөртөө хоёулын гарчихсан. Чи ингээд нохоо. Ингээд бид дөрөв гэж. Хүн шиг нүдтэй маа. Одоо сайхан сүү мүү өргөөд тэ. Өө нэр юу? Аа нэр юм шүү дээ. Манай хулан харин ингээ сүү өргөөд идэг. Өргөд идэг. Өргөдөг шүү яг үнтэй. Өмнө жилийн хавар гарахад бас өргөсөн. А тийм. Тэр чин тэр чин бас богд болсон юм байна. Тийм. Богд бол. Сиу аймаа тэмдэгтэй дам. Мэдгүй тэгээд нэг хямдал заалаа нэгдээ нэг нэг юмтай гол. Би ингээ бичлэг хийгээл явчихсан. Аймаа хитэг гэдэг юм. Зодох юм ухаа чимхэх шүү. Би чимхэх шүү гинэ. Зодох юм ухаа гिजигдэх шүү. Эмэгтэй хүүхд гिजигдэх чи амар бүдүүлэг байхгүй. Тэр хүүхдийг тэгэж орилж хашгичж ингэж яаж байгаа ингэ тэ чам гоё л байдаг байхгүй. Ямар заваа юм бэ? Ямар хөөх юм бэ? Согоо. Оо хөөх юмтэй ядартай юм шиг. Ядар утаа ийшээ явах. Хоёр амар тон. Яг ёо. Нус байхгүй мөртлөө ингээд нэг агаар сараад идэг шүү дээ. Энэ бол ингээ жоохон хүйтэн байгаа гэсэн яг үндэ амар гоё л юм л та. Өглөөний 6 цагт ингээ явж байна. Одоо нэг долоо болж байгаа guys. Манай манай хам энд унтж байна. Тархал. Йоо, бүр амар ингээ хаднан хавцал дунд яа ганцаараа зогсож байгаа юм. What the hell? Хүй. За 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 гიშгэл. Гарт. Вау. Two thousand. Hi guys, би айгүй олон өдрийн дараа дахиад дахиад айгүй олон өдрийн дараа гэрээсээ гарч байна. Нойдос л фитгэр ирсэн чинь. Тэгэхгүй миний би өөрөөсөө үсээ ойлгохгүй байхгүй. Тэг би бас ингээ юу өмсөхөө ойлгохгүй байхгүй. Тэг What the fuck? Би яа юу өмсөд байгаа юм бэ? Guys, би угаасаа надад угаасаа өмсөх юм байхгүй учраас би ч ерөөсөө л өөрийгөө амар аниа шиг харагддаг гэж бодоод идэв чи та нар юу гэж боддөг вэ? Амар ийм аниа олсны ийм утастай ч хэвцүүжүүлээ бүр тэр харагдах болов. Тийм ээ тий? Ерөөсөө бүр алцсан ч өгөх юм аа. Бүр амар алцгаар юм аа би. Бүр ингээ гарах гэж бөө юм басараа бүр гармаагүй сагдчихдаг байхгүй юу? Амар сонь. Өөр өмсөх юм үнэхээр олдохгүй. Би бараг бүтэн цаг юу өмсөхөө хайж зогслоо. Хоёрын захиалга гарахад дахиад 10 хэдэн захиалгатай байна. Өнөөдөр найзуудтайгаа уулзах тийм бичлэг хийж байна. Би тэгэхэд уулзаад юу ч хийхгүй л дээ. What's in my bag? Яа хамсгүй одоо яасан. Мань. Хүй. За сэтгэхэд. Это дуусчлаа. Гэл уцаар ярих хооронд зүйл. Яг гомбоо. Сэлэн болгонд хувь хэрэгтэй. Зүрх болгонд хайр хэрэгтэй. Миний юу гэх гээд байгааг ойлгож байна. Би зэлцэн гаргаж авах газар. Хэн ирсэн байна гэж бодсон guys. Намайг харуулж байгаа. Би дахиад би. Манай сормосыг гаргаад ирээ. Би жоохон сормосоо зүлэх гээд ингэж идэв шүү. Амар юм Хариулга гарсан. Намайг харуулаад авч байгаа юм нэг тийм. Тэр харагдаад наа. Зүг санагдаад. Тэр хүмүүс ерөөсө таараа байвал дургу юм шиг байна. Би амар дуртай байхгүй юу? Таараа өөрөө та амар сайн царайж баялаа. Таараа юу гэсэн бэ? Байж л та. За хийлээ. За чиний хэлчихсэн хэлчихсэн. Хөхний сүүн дээр юм бичээ ингээ холиод бод хэлсэн шиг явдаг. Бүр амар ялаа. Энд чинь бүр амар гоё зөөлхөн байна. The woman was too stunned to speak. Маш халуун байна. Та бүхэн цаг агаараа харж байна. Оо, над руу эргүүлсэн юм уу? Энийг аваад. Өксөйг нь ухаад өгөөч. Өксөйг нь ухаад. Нүгийг гаргаад өгөөч. Хөөе амар харуулсан байна уу? Бөөнөр Roblox тоглох уу? Аим шиг тоглоом байдаг. Амар гоё. Миний угаасаа сайн тоглох хэцүү юм. Үгүй аим шиг тоглоом гоё биш гэж. Roblox гэхээр л ерөөсөө Roblox байхгүй штэ. Тэр гоё гоё тоглоомод байгаа штэ. Гадаагаа л харуулж. Оо ямар том байсан. Хаанаас юм том байсан юм бэ? Орой болсон байна guys. Банк сэж хагаад харьцгаа юм да. Манай хоёр найз явцоо. Та нар уцаг гарч ирсэн байх. Йоо миний хүлээд өгөөс. Миний амар харшлуулаад байна оо хүмүүсээ. Та нар харшлтайгаа яаж тэмцэж байна? Би бол тэмцэж болж чадахгүй байна. Би энэ өдөр бичиж шүү. Манайс надад хятадаас им авчихна гэсэн. Ингэж муухай хийж болт юм уу? Юм авчих байгаа хүнтэй. Ямар ч юм бэ тэр юм бэлээ. Тий. Йоо би ерөөсөө ч үзээгүй биш тэрийг. А би бүр тэгтлээ чам итгэдэг байгаа байхгүй юу? Сармсараа гарна шүү дээ. Өгчлээ муухай хийж болохгүй. Тийш нэрээ Эмчнэр мэмчнэртэй асуух. Биш ингээд би одоо ингээд хүнд үлчиж байгаа штэ. Надад захиалга өгч байгаа хүн надад ингээд муухай харьж байгаагүй. Тийм үү? Эцний цаанаас бүр яадаг ч юм. Шинэ бүр надтай ярьжсэн чи манай нөхөртэй явуулдаг шүү. Баяртай би минь гэсэн тасарчвал яах вэ? Захиалга өгчөөд. Би бүр гэрийнх нь хаягийг мэдчихэж байгаа шүү дээ. Манай хот жоохон юм чимээтэй. Гэтээс хаяа яах вэ өрөвддөг. Айгуу ингээд чимээ мэмээ гаргаа явахаар өөрсдөд нь айгуу гоё байдаг байх гэж бодож байна. Тэгээ хэрвээ би бас юм чимээ гаргадаг юм бол надаас гоё санагдах байх. Тэгэхээр би бол таахгүй. Сүүл рүү бүр лайн санагдсан юм шиг. Яа, энийг юм дугаа алгах. Дугаа олоход явна гэвэл мопед байгаа шүү дээ. Баяртай. Хоёр одоо тэгэл. Хоёлаа ажгүй. Дахиад яалч гэнэ амтанд нь дасцсан л да хоёр. Хоёр ингээ юм яриаггүй ер нь бол минут болж байна. Тэгээ одоо Юу ч ярих үү? одооноос үүнээс цааш надаас vlog нэгдэг хүүхдүүд болох хэрэгтэй. Үнэхээр ярих юм байсан бол би ярина. Сургуулийнхаа гадаа сууж байна. Хөөрхий манай сургууль. Хамгийн бишэл найз авчирч ирсэн юм. Уг нь ингээд дотор нь зураг хийдэг. Дааж ингээд надад хийх хүний зураг байхгүй. За Юу ч юу. Би яг юу хийж байна? мэдгүй. Цагаараа харж гараагүй чи чиний л буруу шүү. Тэгээд би дараад ах чи чи намайг тоохгүй байгаа нь чиний. За манайхаа минь нөгөө таарад үздэг нэг амар сүрхий хүн болсон. Таарад гэртээ өгсөн минь өө. Хүмүүсийн ингээ амар идэх дуртай. Гэтэ миний ингээд идэх дургу зүйлсүүд байдаг байхгүй юу? Тэгээ би тэдээсээ та нарт ингээ нэрлэе гэж бодлоо. Тэгээ та нар санал бодлоо. Бичээрэй. За би цовинд дургүй. Чи цэвэн дуртай юу? Би яншуул иддэг, би бус хэмээг иддэг юм да. А за за. За чинжүү. Би бол чинжүүг нь бүр ингээд амар үз яддаг. Чинжүү яг болно. Хүмүүс ингээд чинжүүг нь ялгаад идчих гээд байдаг байхгүй юу? Тэг ингээд чинжүүнийх нь амт нь хоолнд шингэсэн байгаа учраас би ялгаж идэж нэмэр байхгүй гэж боддог болохоор чинжүүтэй хол байвал би идэхгүй гэсэн үг заяа. Уяг салаад. Ингээд далайн байтай зэ. Гэтэ нөгөө боталсан юм будтай байдаг шүү дээ. Өгөрцөний шүүс. Яг өгөрцийг бол дарсан өгөрцийг бол яг иддэг л дээ. Гэтэ шиг шүүс нь үнэ гэж чи юу гэж байгаа юм бэ те. Амар муухай тийм яг юуны амт гэдэг би юусоо ойлгохгүй л те. За алимны амдаан дургүй би. Тийм байна уу? Чамтай бүр шинээр танилцчих юм би. Тэгснээс оранжны жуус гоё. Аа, оранж болох юм да. Маяс юм яа. Аа, Тийм савтай ундаа идэв шүү дээ. амар их сахар мэдээ. Бүр маш их сахартай те. Би бол ингээд сахарны юм хамааралтай сахарны донтолтой хүн баггүй. Тийм тийм сахарны хамааралтай хүн хүртэл сахартай санагдчих юм байна. Юу вэ те? Маяс эмээгийнхаа доотлох томд юугаа бичсэн мөн гэж бодож байна. Зайцсан дургу. Зочин хян байдэн штэ. Бүдүү өөхтэй зайц шиг. Тэр бас амар муухай. Гоё зайц ч гэсэн гоё шүү дээ. Үгүй зайц муухай. Үгүй Улаанбаатар илүү Улаанбаатар зайц гэдэг бид юм бэ. Тэр амар гоё. Үгүй өөр ярих юм байна. Өөрөө чаа чи бидээс асуудаа. За хэрэг би өнгөрсөн лөө очивол штэ. Би 23 онд очно. Тэгээд миний гаргасан шийдвэрүүд бүгд тэнэг байсан. 20 нас хүрэхээс өмнө ойлгосон зүйлс. 20 нас хүрлээ штэ. Юу ч ойлгоогүй. Мөнгөний тухай миний бодлого нь мөнгө жаргалын төлөө. Хүмүүс яг штэ хамгийн анхаарал юуг нь айгу анзаардаг байх юм. Хувцлалтыг хардаг. Ер нь царай муутай залууж байсан, царай муутай охинч байсан, гой хувцалдсан байвал би тэр охин залууг хөөрхөн гэж харна гэсэн үг. Хувцас урагшаа, fashion design урагшаа. Комментэн дээр бичсэн хүмүүсийн хий гэсэн юм хийгээд нэг бичлэг гэж үзэх үү. Нэг Grimix ингээд дээр үед нь хийжсэн шүү дээ сан сан. Grimix-ийн хийсэн тэр бичлэгтэй адилхан нэг хий гэж бодлоо. Би өөрийгөө баг Grimix гэж бодсон шүү дээ. Цац.